Газрын баялгаа хуулж эдийн засгийн эргэлтэнд оруулах нь зөв хэрэг, гэвч усан газраас цөөн хитэн хүмүүсийн халаас зузаарч за эргээд газрын эзэд болох малчит иргэд хоосон хоцрох улсаар олон жилийн үдэж байна. Жижиг ордуудаас ашиг хүртэх боломж байдгүй юм бол за ядаж Монгол улсын өмнөө барьдаг оюу толгой 5 толгой зэрэг томоохон ордуудаас үр өгөөж их хүртхийг хөдөөгийн иргэд хүсэж байна. Яг ийм асуудлыг хүндсэн уулзалт Баян-Онгор аймгаас улсын хуралд нэр дэвшиж байгаа Бат тулгын Жаргалант сумын иргэдтэй хийх уулзалтын үеэр хөндөгдлөө. За оюу толгой ордоос 34 жилийн дараа ашиг хүртэх нь нэгэнт тодорхой болж гэрээ хийгдсэн. Харин 5 толгойг 60 жил гадныхан ашиглаад дараа нь үр өгөөж хүртэх тухай гэрээг улсын хурлын зарим гишүүдлөд улсын хурлын дарга зогсоосон байдаг. Улс орно. Үгүй тийм ээ. Тийм гишүүний дэмжилгүй яах вэ? Дэмжин дэмжин дэмжилгүй. Нэгэн дэмжиг гонд юу дэмжихүү? Олон жил тэгэд өгдөг чинь муу зан тийм ээ. Хот маргүй дах. Автор тагур юм маргүй дах юм бинэ. Монгол улс. Энд юу гэсэн үү? Бид нэр өгдөөд үгүй юу яарэ. Байлдад зусаа аман тавьж олж авсан юм аа. Нэг дуртай хитэн нөхөр цааш нь харуулад харин гөрөнд өгнө гэдэг чи юу гэсэн үү? Хүн боддог арга уу? Монгол хүний санаанд бол тэр ерөөс багтахгүй. Тэрвэл болиосай. Тийм байдгүй л шууд нар дээр гэдэг тийм нөхөр тэгж зарах гээд байна гэдэг хэл хэрэгтэй. Зин баялагтай тэр ордыг 60 жилээр аваад явхад Монгол хүн зөвшөөрөх үнгүйгээр. Би л аа зөвшөөрөхгүй. Тэгээд их хурлаар энэ юм орж ирсэн. Та бүхэн санаж байгаа бол жилийн өмнө буюу 2 өнгөрсөн жилийн 4 сарын 15-нд таврын чуулган нээгдэхэд улсын хурлын дарга ажилласны өмнө дараа зандаа хүүгээ инкол 5 толгойн ордыг Монгол улсын их хурлаар хилцүүлж яагаад шийдэх ёстой. Яагаад гэвэл үндсэн хуулинд газрын дор баялаг ард түмний гэсэн учраас энэ үндсэн хуулийн дагуу энэ асуудлыг их хурлаар оруулах ёстой гэж зарласан. Тийм учраас 2016 оны улсын их хурлын сонгуульд бол өнөөдөр Монгол улсын хөгжлийг цааш нь 10, 20, 30 жил яаж хөгжих вэ гэсэн энэ бодлыг илэрхийлэх ийм төлөөлөгч нарыг сонгох юм аа. Таван толгойг цаашлаад стратегийн бусад орд газрыг гадныханд найр тавьж өгөхийн эсрэг улсын хурлын гишүүн Баттулга тууштай зогсдог. За ингэж тэмцснийхээ хариуд нэр төрд нь халдсан олон сөрөг үйлдэлтэй тулгарч байна. Гэвч эх орноо гэсэн зөвийг санаачилсан зөв замаар алхаж яваа хонгор нутгийн хүүд нутгийн иргэд нь урам өгч улам олоолаа болохыг захиж байна. Хэдэн үеэрээ өвлөгдөж нүүдлэлж ирсэн газар нутгаа хитгэн хүмүүсийн шунлаасулж харийнхэн дөхөхийг Жаргалантын иргэд цаашлаад Баян-Онгорын иргэд дэвчихгүй гэдгээ уулзалтуудын үеэр онцолж байсан юм.